За, энэ жилийн хайрын түүхийг сонсцгооё. За хэн хаягдсан гэлээ? За. Манай за одоо ингээд хаягдалтын түүхээ бид нарт ярьж өгөх болно. Энэ жил хаягдaltaй жил байсан тий. Ингэж л нэг үстэй. Go surprise. Мөнгөн шөнийг ялбуулаад миний од надад ирлээ. Мөнгөн шөнийг мартуулаад мянган одноос тасарч ирлээ. Мөрөөдөн мөрөөдөн хүлээсээр. За, өнөөдөр нэгдүгээр сарын бууж байгаа. Энэний дээр нэг нэгээр нь бөглүүлье. Наа чигт ямар гадаад паспорт паспорт тийм. Угаасаа Улаанбаатар паспорт чи ийшээ суучих юм уу? Үгүй чи наадахаасаа хэлээч яасан паспорт шиг паспорт гэж. Угаасаа Улаанбаатар паспорт. А тэгээ. Эхлээд хамгийн түрүүнд ийм watch list байгаа байхгүй юу? Хамгийн гоё одоо кино та бүхэнд зөвлөнө. Энийгээ хотоор угаар бөглүүлчих. Окей, би ерөнхийдөө бол аягүй их аним үздэг хүн байгаа. Тэгээд үзснээ ингээд задлан болгож оруулаад Anime News and Review гэж тэгж бичдэг. Тэгээд ихэнх нь анимын кинонууд байх болно. Хамгийн их нь гэвэл би Princess Mononoke бүр аймар дуртай. Тэгээд дараагийнх нь Angel's Egg гээд 1980 онд гарч исэн. Тэгээд дараагийнх нь Shawshank Redemption. Шинэ жил болж байгаа болохоор нөгөө гоёлын даашинз кино байдаг шүү дээ. Аа Тэр аягүй хөөрхөн шүү дээ. Носталжиа. Аймар гоё тий. Ингээд үйл явдал нь аягүй тийм нэг хөөрхөн. Би зөөхөн мөн үү? Мөн билүү? Тэр нөгөө нэг Хайраа гэдэг хэсэг байдаг. Хайраа. Та жаахан ойлгоод идэм бэ мэдэн бэ гэдэг шиг асуулт дөрвөн асуулт Оо, бичсэн. за тэгээ үү. Охидууд холдсноороо 0-д ороод юу хийдэг? Шүдэр буугаад Бах юм байлаа. Энэ хоёр ингээд дуулаал. Үнэндээ би л ганцаа. Үгүй тэгээ үерхээчтэй. За дараагийн хэсэг бол ийм сонслоо буюу плейлистийн хэсэг байгаа. Тэгээд ямар дууг сонсох дуртайг нь бүгдээрээ мөндөлөгөөс асуугаад чи энэ дээр дуртай дуунуудаа бичээд. За миний хувьд бол ихэвчлэн хүн үеийнхнээсээ жоохон өөр дуу сонсдог. Яг эморсон үедээ <laughs> Жавхлангийн дуу сонсдог. Би ганцаардаа гэдэг. Чи. Үгүй үгүй. Тэр чинь өөр үед сонсдог юм аа. Одоо би тэ та нарт Хайрлаж болохгүй хайр гэдэг. Хайрлаж болохгүй хайр гэдэг юм уу? Дараагийн дуунууд бол Бакрапын дуунууд байгаа. Give me motherfucking justice, nigga. Өнөөдөр сэтгэл нэг л тавгүй. За дараагийн дуу бол Хонх хамтлагийн дуунууд байгаа. 90-ад оны үед ардчилсан нийгэмтэй цуг гарч ирсэн хамтлаг. City of Stars гэдэг La La Land гэдэг киноны дуу байгаа. Are you shining just for me? <laughs> Охидууд яагаад ийм аймар хэрүүлч идэм бэ? Бүр ингээд заавал энэ хэрүүлд ялах ёстой гэсэн чинь бүр ялагдахгүй болоод ирэхээр ингээд уйлчихдаг те. Чи тэгэл өөр ирэхгүй тэгээ бууж буулт хийж байгаа юм да тий. Гэтэ Та нар тэгээд яагаад мэдсээр хэрүүлээ гэдэг. Мэдсээр чи. Ер нь тэгээд угаасаа гендер гэдэг ойлголт чинь тийм байхгүй юу? За эрэгтэй хүн болгон эмэгтэй тэгш байх ёстой тийм ээ. Тэр эрэгтэй дунд чинь. Гэхдээ яг үнэндээ ингээд амьдрал дээр хэзээ ч эрэгтэй хүний зүв байдаггүй байгаа шүү. Баярлалаа. Үгүй шүү. Надаа Би бүр гүрийгээл гүрдээл ингээл үгүй үгүй гэж суугаад байдаг. Дөрвөн эмэгтэй хүүхд ингээд тойроод үүдээс нь дайраад байхад буулт хийхгүй байгаа байхгүй юу? Well, anyways, gender equality. Өөрийнхөө сэтгэлийг хөглөдөг шигээ та нарын сэтгэлийг бас дулаацуулж өгье. Би тэдний угаасаа дулаан л та. Чинийхээс дулаахан тий. За дараагийн хэсэг хүслийн жагсаалт байгаа. Энийг болохоор зоо зоогоос авна. Чи ямар хүсэлтэй байна ирээдүйд тэрийг гоё бичээд. За би нэлээ их юм биччихлээ. Эхлээд болонгуут 5 см өсөх байгаа. Жил Ядаж 10 болохгүй мүү? За өсөлтөө гол өмсчих юм чинь дээ. За би зорилго дээр шинэ зүйл нэрлээ. 5 см өсөх. Зааланд очиж бүжиглэмээр байна. Коронавигоос болоод аягүй бүжиглж чадаагүй. Яг нэг өдрийг өөртөө гаргаад K-драма өдөржингөө үзээд манга энэ тэр уншаад тэгээд суумаар байна. Айгуу том шалгалтанд бэлтэж байгаа. Тэр маань бүтчихээсэй гэж бодож байна. Миний болон найзуудын маань хүсэл бүгдээрээ биелээсэй гэж хүсэж байна. За, дараагийн хэсэг бол ямар байгаа газар, энийг мэдээж ундрахаараа бөглүүлнэ. За, хамгийн их аялж үзмээр байгаа газар бол Тэрэлж аваад гэхгүй. Бүх охидууд явж үзсэн, би явж үзээгүй гэж. Энэ ингэж байгаа юм байлээ заяа. Энэ жоохон царай муутай нь болохоор хүрээлэн хавьцаа ороод, тэд арайхан айгу царайтай нь Тэрэлж ороод, бүр айгу царайтай нь Хөвсгөл ордог юм байлээ. За, тэгээ бас нэмэлтээр бол Архангайн айраг уумаар байгаа. Ийшээ айгу олон мянгат мачи ихтэй гэсэн. Ундрагч бүр аймар гоё явж шин. Дорнодын залуучууд бас царай. Удлаа надад краш хайртай хүн байгаа. За, нэг иймэрхүү газруудаар аялмаар байгаа юм аа. За, баярлалаа. За, ингээд манай 1-р сарын буужаатай ингээд оролцсон та бүхэндээ баярлалаа. Хаягдсан юм байхгүй, зүгээр тоглосон. За, худлаа ярьж. Тэр бэнд үзчихвэл энэ доор комментэн дээр бичээд худлаа шүү гэд бичих заяа. Манай бөөнөр орж байгаад тэгээд хахаа дараад өгье те. 2021 онд бидэнтэй хамт байсан үзэгч, уншигч та бүхэндээ маш их баярлалаа. 2022 онд илүү сонирхолтой, содон шинэлэг контентуудтай ингээд уулзцгаая. Шинэ жилийн мэнд хүргэе. Йоло цэгийн маань вебсайт.